сайхан бэлэгтэй сайхан үйл ажиллагаагаа уянга сайхан уртын аялууд Ородын хөгжлийн асуулт хариуцсан орлогч баяр хөө. За нийслэлийн гэр өгөөд Улан Батар хотын зэрэгч ноён Батуул таныг урьж байна. Улаанбаатар хотын гэр хорооллыг орчин үеийн орон сууцны хороолоор солихын дахин төлөвлөлтэй ажил байгаа маа. Тэгээ энэ ажилд бол манай Улаанбаатар хотын маань олон компаниуд оролцож байгаа. Энэ ажил бол нийслэл хотын захиргаа иргэд за компаниудын ийм дэвжлэгтэйгээр явж байгаа ийм ажил байгаамаа. Хөрсний бохирдлын асуудал байгаа. Агаар болон хөрсний бохирдлын асуудлыг гол үүсгэгч их үүсэл нь бол гэр хорооллын айлууд байгаамаа. Тэм учраас энэ асуудлыг шийдэж манай иргэжсэн ихтгтээ дэмжиж орчин үеийн шаардлага хангасан тохирох орон сууцны шилжиж орох одоо ийм боломжийг бүрдүүлсэн бэ. Бүрд констракшн компани хамт олон бас нийслэлийн хурал захиргааны байгууллагын зүгээс баярласнаа илэрхийлье. Тэгвэл таныг үг хэлхийг өрий. 2016 оны 9 сарын 23-нд гарсан нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу гэр хорооллын дахин төлөлтийн явцад үүсэл байгаа асуудлууд болох иргэдийн хохирол, компаниудын одоо гэрээнийхээ дагуу үүргээ биелүүлэхгүй байгаа явцтай танилцаж зохих шийдвэрүүдийг гаргах ажлын хэсэг хотын даргын захирамжаар байгуулагдсан. Энэ ажлын хүрээнд бид холбогдох хохирсон гэх иргэдтэй уулзаж хийж компаниудтай бас хэд хэдэн удаагийн уулзалтууд хийсний үр дүнд бид нар ажлын хэсгийн дүгнэлтэд хотын даргад танилцуулсан. Энэ ажлын хэсгийн дүгнэлтийн тэгээ хотын дарга маань танилцаад өнөөдрийн энэ хохирсон хэрэгдийн орон сууцны төлхөр гардуулах ёслын ажиллагаа болж байгаад бас баяртай байна. Манай компани нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын 2013 оны тогтоолоор батлагдсан журмын дагуу Баянзүрх дүүргийн 13-14 хорооны А, Г, Д, Ё болоо хэсэгчсэн талбайд төсөл хэрэгжүүлэгчээр шалгарч төслийн ажлыг холбогдох хууль журмын хүрээнд үе шаттайгаар хэрэгжүүлж байна. Тухайн нутаг дэвсгэрт амьдарч байгаа 730 гаруй айл өрхийн 80% нь хоёр талд гэрээ байгуулж А блокийн 142 айлыг нүүлгэн шилжүүлж нийт 7.5 га газрыг чөлөөлөд байна. Нүүсэн айлуудын төр оршин суух зардал болон сарын 700 мянган төгрөг тогтмол олгож ирсэн бөгөөд эдгээр 142 айлд гэрээний дагуу 9800 м² бүхий 182 айлын байр 30 гаруй дулаан зогсоол худалдаа үйлчлэгчийн талбай зэргийн үх ёстойгоос 114 айлд 148-ын байр 24 дулаан зогсоол худалдааны үйлчлэгчийн талбай зэргийг хүлээлгэж өгөөд байна. Үлдсэн айлуудыг 2016 оны 10-р сарда багтааж оруулж дуусгана. За бүр констракшн гэр хорооллын дахин төлөлт компани үйлдвэрлэгүүд үүргээ амжилттай биелүүлж иргэд бидэнтэй хамтран ажилтны үндсэндээр энэ дэлгүүрийг гард авж байгаадаа баяртай байна. 14-р хорооны амьдарч байгаа нийт иргэдийн өмнөөс бол хувьсаа дахин талархал илэрхийлье. За энэ хүү амар төгсөн гатхны 101 тоот, орон сууцны 94 тоот байрны дэлгүүрийг цоломгийн толгаа гардан авлаа. За дараагийн айл бол Батчулууны мөнх баяр. Баяр үргээ, ял жаргал сайн сайхан бүхнийг танаа гэр. Мөнх цогт. За ноостой мөнх цогтыг 367 тоод орон сууцны төлхөрийг гардан авна. Ноостой мөнх цогтыг. Бум цэндийн нэргүй 262 тоод орон сууцны баяр үргээ. Билэгтэй сайхан үйл явдал болж байна. За, Балиузын Эрдэн Чимэг. За, Нансын Туул Балиузын Эрдэн Чимэг. Дараагийн айл Балтангийн. За, Аравчлын Инх Жаргал. Аравчлын Инх Жаргал. Инх Жаргалынхыг урж байна. За, Намжилмагийн Инх Жаргал. Намжилмагийн Инх Жаргалыг урж байна. За, Бүдээгийн Амар Дэлгэр.
үдэгийн амар дэлгэр. Та бүндээ баярлалаа.